За, манай хотхон болвол Улаанбаатар хотын зүүн талд буюу одоо Улиастайн голны эхэнд, энэ амны нэр маань Богдын ам гэдэг нэртэй ам байгаа. Энэ ам маань ямар онцлогтой юм бэ гэхлээр 8 дугаар богдын зуслан гарч ирсэн гэсэн тийм яриа болвол энэ нутгийн ардын дунд байдаг юм аа. Тэгэхээр та бүхэн энэ хотхонд ирж сонирхохыг хүсчээвэл, бид нарын барьсан шоу өрүүнтэй танилцахыг хүсчээвэл та бүхэн манай утастай холбогдоод энд ирээд үзэж болно. Энд ирж үзснээрээ та бүхэн юу байгалийн сайхныг нэгдүгээрт мэдрэх болно. Хоёрдугаарт нь Монгол ахуй энэ эргэн тойрон байна. Малчид маань малтайгаа байж байна. Үр хүүхдээ Монгол ахуйтай танилцъя гэвэл та 10 алхмын зайтай малчид маань малаа маллаад энд байж байгаа нь өнөөдрийн Монгол нүүдлийн амьдралын онцлогийг үр хүүхдэдээ багаас нь авахуулаад үзүүлэх боломжтой байгаа. Дээрээс нь манай хотхонтой танилцъя, шоурумтай танилцъя гэх юм бол энд өвөл зуны аль ч улиралд та бүхэн чөлөөтэй холбогдоод ирээд уулзаад сонирхоод явах боломжтой шүү гэдгийг хэлэх гэсэн. Та бүхнийг урьж байна хотхондоо. Завилаа хотхон.